Хүн чанар, хүнлэг сэтгэлийн дэд эрхэм танд нар торвоод мэндэлсэн нандин сайхан өдрийн мэндийг хүргье гэсэн хүндэтгэл бэлгийг Бямбын энх цэцэгтэй хүндэтгэсэн эрхлэгч мөнх цэцгээс нь гэсэн хүндэтгэл илгээснийг зориулгаар залгаж байна. Гэгээ сайхнараа нүгэнэгээ Гүрний гүргэж инех би дуу. Алуу, байн сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Ондомын дарган тавтаа орж одоо сайхан хаваржиж байна уу? Моосон. За, энэ дэлгэр сайхан өдрийн мэндийг танд өргөн дэвшүүлэн хүргэе. Энх цэцэг мөн үү? Мөн байна. За, танд өнөөдрийн онцгой шинийн долооны бэлэгдэн мөрөлтэй энэ гайхалтай сайхан өдрөөр орчлон хорвоод мэндэлсэн онцгой сайхан баяр хорвоо ертөнцид ирсэн хоцгүй дөрвөн өдөр төрсөн өдрийн төгс төгөлдргал халуун баярын мэндийг өнөө минь хүргэе. Баярлалаа. За, гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэдчилгээнээс тантайгаа холбогдож байна. Хаанаас хэнээс илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд? Хүүхдүүд байсан болоо. За, үгүй байна. Бүсгүй хүн шүлгэл байдаг, бүлээн цайны эзэн байдаг, бүүн дууны ертөнц байдаг, бүрэн харгахын аялгау байдаг, эр хүний нүмердэж жаргадаг гэдэгч эргэх дэлхийн тэнхлэг байдаг. Бүсгүй хүн та шүлэг юм, хайраар дүүрэн ертөнц юм, өөр зөөлөн уучлал юм. Хүн чанар, хүнлэг сэтгэлийн дээд, хүн чанартай, хүнлэг сэтгэлтэй эрхэм таньдан нард хорвоод мэндэлсэн нандин сайхан баяр өдрийн мэндийг хүргэе. Хамт ажиллахад урамтай, дэмжигч, туслагч минь 18 жил тантайгаа хамт ажилласандаа танд маш ихээр баярлаж бахархаж хайрлан хүндэтгэж явдаг шүү. Хайртай шүү. Том охин минь миний эмээ цэцэг багш юм уу гэдэг байлаа. Тийм л дотн байж тээ. Таньдан талархаж явдаг шүү. Хүндэтгэсэн эрхлэгч мөнх цэцгээс нь таньдаа гэсэн хүндэтгэл иржээ. За, баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөчөд урсамжуулаад бичлэг болон хадгалагдан үлдэж байна. Та эрхлэгч мөнх цэцэгдэн зориулан хэлэх сэтгэлийн тань үгийг энэ л мөчөд сонсъё. За, гэр бүлд нь эрүүл энх сайн сайхан бүхнийг хүсээд ажилд нь олон их амжилт хүсье. За, тэгэлгүй яах вэ? Тэгээ нэгэн сайхан дуун цацлыг танд минь хүндэтгэн зориулсан байна. Утсаас халгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсоорой. За. Цөөн энгэрээс нь буян урсж, сүүдрийгч дарах шидтэн байдаг. Өглөө өдөж нойргүй өнөөдрийн дөлөө өчигдөр амарлаагүй. Бүсгүй хүн шүлгэл байдаг, бүтэн нойргүй шинэд байдаг да. Бүсгүй хүн гэдэг ийм л хүмүүн, ийм л бахархал эрхэм та минь түүний дээд ох дагнан юм шүү. Гэгээ сайхнараа нүгэнэгээ Гүрний гүргэж инех би дуртай Маргааш гой өдөр байгаасай гэд Мандах нарыг харах би дуртай Сэтгэлээсээ гэрэлт чи чаднаа Бодлороо тэгэр чи бас чаднаа Зүгээр л гэрэлт, гэрэлт үгээ Тийм л гоё орчлон бид хүснэ Зовсон бүхэнд сэтгэлээ нэгээд Зорилгоод үргээд баясах би дуртай Бүр зүрх хайр дүүрэн гэрэлтээсээ Өвөлгийн өрөөлөөр өгөх дуртай Сэтгэлээсээ гэрэлт чи чаднаа Бодлороо гэгээр чи бас чаднаа Зүгээр л гэрэлт, гэрэлт үгээ Тийм л гоё орчлон бид хүснэ. Аав ээжийнхэн баяр нь болох гэж, ахын дүүстэй бүл нэмэх гэж, алийнхын дүү нартан эгч нь байх гэж, амт нөхдөхөн итгэлийг даах гэж, адтаа оддоо гэдгээрэн гайхагдах гэж, амжилт гэдэг дүтхүрэн эзэн нь байх гэж, аргагүй сайхан хүн юм а гэж, ариун бурхан ээжээсийн хүний дээд сорн улам мэндэлсэн хүний дээд дандаа хүний орчлонгийн дэлгэр дүүрэн жаргал бүхнийг хүсье. Инээмсгэл та минь үргэлж инээмсгэл, амьдрал үргэлж инээмсгэл. Тэр чам руу инээмсэглэхгүй байсан ч хайрлахын тулд та өвдөлт рүүгэн хүртэл инээ. Угаасаа инээ. Таны инээмсгэл таны замд гэрэл гэгээ байх болно. болно. Таны инээмсэглэл хүн бүрт нарны цацраг байх болно. Таны инээмсэглэл ижийн үнсэлт байх болно. Инээмсэглэл та минь үргэлж дандаа инээмсэглээрэй. Ингэрийн бяцхан өрсийн ирээдүйг дөтлөх эрхэмсэг замч, эрхэмсэг сайхан багаргалд ажилт энгүй үс танд төрсөн өдрийн баярын мэнд. Амьдрал ахуй гэр бүл хайртай бүхэнд нас жаргал ивэл ерөөл ертөнцийн дүүрэн бүхнийг өрөөе. Хайртай шүү. Хүндэтгэн бахархаж явдаг шүү танийгаа. Сэтгэлээсээ гэрэл чи чаднаа. Бодлороо хийгээр чи бас чаднаа. Зүгээрэл гэрэлт гэрэл түгээ. Тимэл гоё орчлон бид хүснэ. Сансан саруул уйсан бүтээгээд сайн хүмүүстэй уулзах би дуртай. Сүү шиг цагаан үйл дэлгэрээсээгээд сайхан чамдаа эрхлэх би дуртай. Сэтгэлээсээ гэрэлт чи чаднаа. Бодлороо хийгээр чи бас чаднаа. Зүгээр л гэрэлт гэрэл түгээ. Тимэл гоё орчлон бид хүснэ. Сэтгэлээсээ гэрэлт чи чаднаа. Бодлороо хийгээр чи бас чаднаа. Зүгээр л гэрэлт гэрэл түгээ. Тимэл гоё орчлон бид хүснэ. За тань таны амьдрал гэр бүлийн ертөнцийн дэлгэр сайхан бүхнийг хүсье. Учран зодгож байгаа модон могойжл танд болон таны амьдралд эгч дүүрэн гайхан сайхан бүхнийг авч ургуулдаг. Дурсамж дүүрэн сайхан баярлаараа баяртай. Баярлалаа. За сэтгэлийн сайхан бэлгийг үргэлж одоо хайр түгээ чамд олон хайртай бүхэндээ хүндэтгэн зориулж байдаг. Танд болон таны хамт олонны ярвуулдар мөнгөд бадарч явахын дэлгэр өрөөлтэй хамтдагч танд болон таны гэр бүл амьдралд энэ ертөнцийн дэлгэр хамгал дүүрэн бүхнийг үсээ учран золгож байгаа 17 дугаар жарны элдв эрдэнэ тэмээх хөгөгч модон могойж гайхамшиг сайхан бүхнээр дүүрэн байхын дэлгэр өрөөлийг өргөе.